Манай Монгол улсын үндсэн хууль бол төгс төгөлдөр тийм биш ээ мэдээж. Дэлхийд тийм байхгүй. Энэ хуулийг өнөөдөр хэр мэдэж байгаа? Тийм ээ? Хэр судалж байгаа гэдэг бол их чухал асуудал. Өөрчлөлт оруулж болно. Болно шүү дээ. Нийгмийн дунд үндсэн хууль ерөөсөө болохгүй байгаа юм байна. Энэ утаа ч үндсэн хуультай холбоотой юм байна. Энэ бол өөрчлөх тухай биш, үндсэн хуулийн өөрчлөх тухай биш, үндсэн хуульдаа зарим нэгэн тодтгол нэмэлт оруулах тухай. Юм чинь урагшаа хөгжих ёстой биз. Тэгэхээр яг өнөөдөр үндсэн хуулийг дээдэлж амьдарч байна уу гэвэл одоо үгүй. Би Баабартай санал нэг байна. Үнэхээр үндсэн хуулийн зэрцээр 100 орчим үндсэн хууль зөрчсөн тухай маргаан хэлцэгдсэн байна. 95 онд баталсан Казахстаны хууль 100 100-аад хуулийн өөрчлөлт оруулчихсан. Хэдхэн жил. Тэгээ Казахстан бол хөгжиж илээ шүү дээ. Уг нь тангараг өргөдөг шүү дээ үндсэн хууль дээр их хурлын гишүүн болохтой гишүүн мшүүн болохтой. Тэгээ огт уншаагүй саран дээрээс бууж ирсэн үсгээр давхиж орж ирдэг байхгүй. Үндсэн хууль бол тогтвортой бөгөөд уян хатан байх ёстой. Одоо бүр батлагдсан цагаас эхлээл төрийн сүлднээс эхэлж маргаал өөрчлөлт оруулах, нэмэлт өөрчлөлт оруулах тухай яриа гардаг л байсан. Тэгээ энэ бол аль ч улсад л байдаг л ийм л үйл явц. А өнөөдөр бид нар тулгамдаад байгаа хамгийн нэгдүгээр асуудал бол бид үндсэн хуулиа мөрдөх ёстой. Ялангуяа төрийн институцүүд. Үндсэн хууль гурван зорилттой хэрэгжүүлдэг шүү дээ. Нэгдүгээр төрийн эрхийг хамгаалдаг, хоёрдугаар төрийн бүтцийг бий болгодог, гуравдугаар гадаад бодлогын үндсийг тодорхойлдог. Америкийн нэгдсэн улсад 5000 гаруй удаа үндсэн хуульдаа нэмэлт өөрчлөлт оруулах санаачлал гарсан гэж. Тэрнээс 26 өөрчлөлт нэмэлт л орсон. Үндсэн хуулийн дээр маш тодорхой байгаа. Шинэ ерөнхий сайд томилогдсоноор манай хүн огцорсноор тооцно гэж байгаа. А манайд яаж юм дандаа эхлээ юу ч үгүй нэг огцруулаад авчи. Тэгээд дараа нэг арга нь олдох байлгүй гэсэн юм боловч. Гэхдээ үндсэн хуулийн төрийнхөө тогтолцооны юмнуудыг бид нар өөрсдөө биелүүлэхгүй шүү дээ. Чивэл профессор байгаль хэлдэг байсан. Тэгэхээр үндсэн хуулийг ард түмэнд нэг сайн ойлгуулах юмсан. Төр иргэн хоёрын хооронд байгуулсан нийгмийн гэрээнийхээ үүргийг цаашиж биелүүлж явна гэж ингэж бодож байгаа.